Намайг алтан гочгдөг. Би 17 настай. Скитон доктортай ингийн нэг л залуу. Залуу хүн гэхээр л завтай, залхуу, шандардаггүй гэж бүү бод. Бидний хийж чадахгүй биш, хийж амжаагүй зүйлс их байна. Өдөл бүрийг даваад гарах гэж, шантрал бүрийн цаанаас босоод ирэх зориг бидэн бий. Харин жаахан л урам бидэнд хэрэгтэй. Маш жаахан. Мөрөн дээр гараа тавиад чи чаднаа гэх найз юм уу? Чамд итгэж байна гэх аав ийм итгэл байхад айдас үүдэлтэй нүүр тулахаас хизээч зугтахгүй. Бүрх цэг рүүгээ тууш тавьж хүлээх ёстой бол цаг хугацааг чамаагүй хүлээ. Өөрийгөө бүү хязгаар, мөрөөдгөө бүү зогсоо. Урагшлахад уран мөгч түлхэх тэр хүчийг олж ав. Би бас маань найзууд өнөр инста гэдэг аппликейшн төсөж үзэж байна. Одоо бүгдэр маань найзууд руу очие. Одоо энд ингээд хэдүүд гац иж байгаа. Эндээр хэдүүлээ ямар asset дээр challenge үүсгэ. Тэгэхээр хаач challenge маань ингээд үүсэж байгаа маа. Тэнгүү цаанаас нь код өгнө. Энэ кодоор найзууд дараа халдуудж тоглох байгаа. Оо за баярлалаа. Энэ гоё зургийн хэлбэрээр хадгалах боломж олгосон юу? Байгаас инстаграм ошоод стори болгож оруулж байгаа. Тийм. За сайн бацхан өрхөн мөн зэгштэй. Mesa Pro Series тэмцээний эхний өдөр эхлэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр студиэс надтай хамт манай Гамба бол шууд амжилттай дээр хамтран ажиллана. Өглөөний мэнд, өдрийн мэнд. За өдрийн мэндийн нийтүүлэгчтэй ингээ Mesa Pro Series тэмцээний ортойч CS:GO төрлөөр үргэлжлүүлж байна. Тийм, одоо манай CS:GO төрлийн тухайд гэх юм бол өнгөрсөн 2019 онд бол нийт 3 цуврал тэмцээнийг бол хийж байсан. Нэг санаж байгаа бах тийм улмаар бол 3 цуврал тэмцээний дараачаар бол Mesa League тэмцээн бол хийж байсан. Яг энтэйг ижилхэн форматаар бол явагдана. А гэхдээ өмнөх тэмцээнийг бодох юм бол одоо энэ тэмцээнүүд тэмцээний тус бүрээс бол оноонуудыг цуглуулад улмаар бол Mesa League тэмцээнд бол оролцох боломжтой болж байгаа. Өмнө нь бол тэмцээний эхний дөрвөн байранд орсон багууд шууд тэмцээнийхээ лигийнхаа эрхийг авдаг байсан байгаа. За яг энэ тэмцээний тухайд бас онцлогуудыг бас танилцуулъя те. Бид нар бол энэ тэмцээнд бол нийт 7 багийг бол урьж оролцуулад байгаа. За нийлтэд сонгогч шалралтын шатнаас бол нийт 72 баг оролцоод одоогөр бол яг дөнгөж саяхан бид нар бол 9 баг авал мэдж аваад байна те. Үүнээс бол 8 баг нь одоо плей-оффын шатны шалрах байгаа шүү дээ те. За яг энэ тэмцээний яг явагдах форматын тухайд яг танилцуулъя. За тэмцээн маань өчигдөр болон өнөөглөө урчилсан шатны тоглолтууд 72 багаас шалгаруулад ямар ч 9 багийг бол тодруулсан байгаа. За энэ 9-дэр бол мэдээж бидний сошиал медиагаараа танилцуулсан урилгаар болсоч 7 баг бол нэмэгдээд нийт 16 баг бүрдэж байгаа. За тэгээ энэ 16 багийн үед бол одоо том тэмцээний хамгийн түгээмэл формат болох Swiss форматаар тоглолтууд бол явагдана. За Swiss форматын хувьд бол одоо яг хоцсон багууд хоорондоо хожигдсан багууд хоорондоо тоглолт учраас багуудад маш олон боломжийг болгоно, маш их тэнцүү тоглолтод олон гардаг гэдэгээр тийм онцлогтой формат оо. Тийм учраас багууд бол одоо нийлтэд шалгалтаас оролцож байгаагуд бол тайгертай таарчлаа, D13-тай таарчлаа гэдэг санаа зовлт байхгүй. Тэднийд бол хожигдлооч дараа нь одоо хожигдоох юм бол яг ижлэх хожигдсан багуудтай тоглоод, хожоодох юм бол хараа яг одоо өөрсдийг нь илүү шалгасан багуудтай нэмээ дараагийн сайн багуудтай дараагийн шатнд тоглоод явдаг. За тэгээ улмаар бол 3-т гэсэн 3 төрүүлж хоцсон баг хасагдана. За 3 төрүүлж хожигдсан багууд бол алтарна гэсэн юм дээр явагддаг. Тэгэхээр бүх тоглолтууд бол боо нэг журмаар явагдаж байгаа. Яг одоо хамгийн сүүлийн жишээ хэм бол одоо фейсит менежерийн жишээ байна. Бүх тоглолтууд боо нэг ресурсээр явагдаж байгаа. Ахаа. Тэгэхээр үзэгчдийн хувьд гэх юм бол дуртай багийнхаа тоглолтуудыг бол илүү олон үзэх боломжтой. Тэгэхээр бол бас одоо локдауны үед бол сонирхолтой контентийг бол одоо үзэгчд бол байнга үзэх боломжтой болж байна гэсүгэ. За гамбагаас бол бас асуулт асууя. Би одоо асуулт асуух асуудаг байрны суудсан гэдэг шиг тийм. А яг бид нар яг энэ тэмцээнээс яг юу хүлээх хэвээр бай. Бид нар одоо ер нь бол
сүүлийн 1 жилийн хугацаанд яг бас яг тэмцээн уралдаангүй байлаа. А яг дотоодын өрсөлдөөний тухайд бол жоохон тасалдаад байсан өрсөлдөөн дэр тасалдаад байсан ч гэсэн манай багууд бол амжилт үзүүлсээр байсан. Тэгэхээр бид нар энэ тэмцээнээс бид юу гэлэх хэвчээ. За одоо ер нь бол яг нэлт шалгуулалтаас оролцож байгаа багуудын хувьд бол одоо яг тогтмол одоо бүрэлдэхүүнээ хадгалаад том багуудад айлуулах хоолн тохиолдлыг хийх нь хамгийн мэдээ чухал. Ялангуяа зөвхөн энэ бол одоо тэгж одоо нэг сервисийн тухай яриа биш. Ерөөсөө нэг сервисээс хасагдан бол одоо ингээд гэдэг бол одоо тэмцээн дуусчлаа гэж харах биш. Аа эсвэргээрээ бол одоо процессийн одоо 3 үргэлжлэхийн зүгээр эхний раунд дуслаа гэж харах хэрэгтэй. 2-3 дахь раундууд дээр ямар оноо цуглуулах вэ? 2-3 дахь раундууд дээр одоо том багуудаа хэрхэн дуулах вэ? Мэдээж залуу шинэ багуудын хувьд бол том багууд бол үнэхээр хатуу учраа байх болно. Тийм учраас нэг хожигдлог багуу барахгүй гэдэг юм байхгүй. 2 3 4 5 тоглож ийж ялангуяа боогоор тоглолт руу хүрэх тийм зорилтуудыг тавьж ийж өөрөө энэ бол тийм маш чухал хүлээлт тохолно. Одоо опенгоос оролцож байгаа багууд хэд. За том багуудын хувьд ч гэсэн гэхдээ ялгаагүй DR3, Tiger, Checkmate зэрэг багуудын хувьд бол олон улсын тэмцээнд тогтмол тоглодог боловч олон улсын тэмцээн болон дотоодын тэмцээний давтамж аягүй бага байдаг. Тийм болохоор яг ийм тэмцээний сэтгэл зүйтэйгээр тэмцээн тоглож байгаа байдлаар одоо яг ойролцоо багуудтайгаа олон ойр ойрхон тоглолтуудыг хийх гэдэг бол маш чухал ач холбогдолтой. Тийм учраас бол ялангуяа одоо сүүлийн үед бол ингээд тоглолтууд нэг тийм багуудын формууд их юм дээшээ доошоо байсан учраас багууд их өөрчлөлтөнд орлоо. Ялангуяа 2020 оны одоо дунд хэсгээс эхлээд бол Tiger DR13 Checkmate гэдэг бүгд Black Company гэдэг бүх ерөөсөө том багууд бол шал баг өөр бүрэлдэхүүнтэй олцсон гэж DR13-аас бас нэр ихэд баг core бүрэлдэхүүн бол нэлээд өөрчлөлтөнд бол орцсон байгаа. Одоо нэг ер нь баг болгоод 2-3 дэл. Тэгэхээр бол одоо багуудад бол одоо форма хадгалах, бүрэлдэхүүнээ хадгалах тийм даалгавартай тэмцээн болж байна уу гэж харж байгаа. Аха. Бүрэлдэхүүн солигдсон гэснээр яг тэмцээний өмнө нь бол за хуучнаар мазаалаа. Одоогийн дээр Black Company баг бол хоёр тамирчнаас багаас алсан байж байгаа тийм. Одоо цогоо болон NCL гэдэг одоо манай улсын одоо урдаа бардаг бэртэг тамирчид бол одоо ямар ч аж багаас гарсан байгаа. Улмаар бол энэ тэмцээнд оролцохгүй том нэрнүүдээ гэл толгой зөгч байгаа гэж хэлсэн тийм. За яг одоо дэлгэцэн дээр бидүүлээ энэ хүү тэмцээний бас нэг тамгуудын тухай одоо харцгаая. Та бүхэнд бас танилцуулсанчлан энэ хүү тэмцээн дээр ажиллах талантуудын энэ хүү тэмцээнийг бол дүгнэж хийж байгаа одоо нэг тамгуудыг харж байна. За одоогор бол яг миний тамг орж ирсэн байна. За авраг багаар бол би бол Tiger-ыг нэрлсэн юм байна. За 2D13. За тэгэд амар багийг бас хүлээлт өндөртэй гэж харж байгаа. За Checkmate-ийг бас 3-4-р байранд. За тэмцээний MVP-гэр бол Cabal-ыг байх болов уу гэж одоо тамглаж байгаа юм байна. Өөрөө тамгласан мэт. Өөрөө тамгласан. Тэгээ. За тэмцээний бас тайлбарлалтууд дээр диск дээр сох санчрын бас тамгуулуудыг дахин найруулагч манаас харуулах байх. За Checkmate-ийг аврагаар тоож RFT-г ус 2 дугаар байранд орно гэсэн нэлээд тийм сонирхолтой таамгийг өгсөн байна. DR3 Tiger багууд бол 3-4 дугаар байранд гээд MVP-г Technog буюу одоо энэ тэмцээнд бол одоо тесрэлт хийнэ, өөрийгөө мэдгэл хийнэ гэсэн тийм таамаглалыг бол санчир өгсөн байна. Нэлээд тийм одоо bold таамаглал гэж ярддаг. Яг ихэд таамаг өгдөг. Тийм одоо таамгийг бол санчрын хувьд бол өгчээ. За ямар ч бид нарт бол өнөөдөр 7-8 тоглолт шууд амжуулах боломжууд бол байгаа. Тэгэхээр дараа дараагийн тайлбарлагчид нар дараа дараагийн аналистуудын таамгийг бол бүгдрэй хамтаа үздцгээн. За ингээд хэсэг хорон завсарлаад яг одоо бидний шууд амжуулах D13 болон одоо Вантусан гэдэг багуудын тоглолтоор бол эргээд уулзцгаая. Намаа галтан гочгдөг. Би 17 настай. Скит унах туртай ингээг л зал. Залуу хүн гэхээр л завтай, залхуу, шандардаггүй гэж бүү бод. Бидний хийж чадахгүй биш, хийж амжаагүй зүйлс их байна. Бүтэл бүрийг даваад гарах гэж, шантал бүрийн цаанаас босоод ирэх зориг бидэн бий. Харин жаахан л урам бидэнд хэрэгтэй. Маш жаахан.
мөрөн дээр гараа тавиад чи чаднаа гэх найз юм уу? Чамд итгэж байна гэх аав ээжийн минь итгэл байхад айдас үүдлээ нүүр тулхаас хизээч зүгтөхгүй. Бүрх цэг рүүгээ тууш тавьж хүлээх ёстой бол цаг хугацааг чамаагүй хүлээ. Өөрийгөө бүү хязгаар, мөрөөдгөө бүү зогсоо. Урагшлахад уран мөгч түлхэх тэр гүчийг олж ав. Манайд өнөр Insta гэдэг application төсөж үзэж байна. Одоо бүгд манайд өдөр очив. Одоо энд ингээд хэлбүүд гац иж байгаа. Энд дээр хэлэлцээ ямар аль хэдийн челленж үүсгэхээ тохиолдоо. Таар челленж маань ингээд үүсэж байгаа маа. Тэнгүүд цаанаас нь код өгөн энэ кодоор найзууд дараа холбогдож тоглох байгаа. Хоёр. Оо за баярлалаа. Энэ гоё зургийн хэлбэрээр хадгалах боломж олгосон юу? Бага шүү Insta араа оншоод story болгож оруулж байгаа юм. Тийм. Аа. Уулцсанда таатай байна. За ингээд D13 болон Vantus багуудын тоглолт. Vantus-сан гэдэг багуудын тоглолт. За одоо багуудынхаа юг мэдхгүй болорч байна шүү. За ингээд D13 багийн ростертэй бүгд хамтдаа танилцъя. За D13 багийн хувьд бол энэ тэмцээнд Тамир, за Шиноби, Анхел, Скор, World Peace гэсэн бүлдгүүд төр оролцож байгаа. За өмнө бид төр бас эхлэхээ өмнө хэлжээсэн D13 багийн хувьд бол сайхан Hasteka багийн бүрэлдэхүүнээс гараад тэгээд D13 багийн хувьд бол яг тэмцээний өмнө нэг хүн бол дутуу болсон учраас басалжуулагч World Peace-ийн хувьд бол ингээд ямар ч хүмүүс альбны хүмүүс өгсөн мэдээлэлээр бол он гартал бол шинэ хүн бол авахгүй юм байна лээ. Одоо явагдаж байгаа тэмцээнүүд дээр бол яг World Peace өөрөө тоглоод яг хэм мэдээлэлтэй байгаа юм байна лээ. World Peace ч одоо анх яг D13 багийг үүсгээд өөрөө бас яг тоглож байсан шүү дээ, тийм ээ. За World Peace-ийн хувьд бол мэдээж одоо тоглоход бол мэдээж ямар ч асуудалгүй одоо өндөр зэрэглэлийн хэмжээд бол тоглож боломжтой тийм одоо орлон тоглогч гэж одоо хэлж болно. Өөрөө бол угаасаа D13-ийн бүрэлдэхүүний хамтар бол том тэмцээнүүдэд оролцож исэн туршлагатай. Гэхдээ мэдээж бол сүүлийн үед бол мэдээж ямар нэгэн тийм мэрэгчлийн багт бол хараалагдахгүй яг багийнхаа одоо ийцэн тий багийнхаа асуудал менежментиг хэрэгцээ явж байгаа учраас л одоо яг өндөр формтой тоглоно гэдэг бол хэцүү бах. Гэхдээ бол одоо тодорхой хэмжээнд бол орон зайг нөхөд бол топ 4-ийн хэмжээний тоглолттой болно гэхээр хадгалах нь бол тодорхой үзье. Яг менежмент болон бас яг багийн яг тамирчны одоо яг үүргээр оролцсон гэдэг бол бас зүгээр маш тийм хүнд талхуур байдаг шүү дээ, тий. За ингээд D13 баг маань бол олон улсын тэмцээнүүдэд бол маш олон тоглолтуудыг хийж байгаа. Тэгэхээр D13 багийн сүүлийн 10 тоглолттой хэвлээ. Танилцаад явах гэдэг үү? Сүүлдөө Fang Spark дээр тоглолтуудаа хийгээд явж байгаа. Тэ? За хамгийн сүүлийн мэдээж бас ихтэй том тоглолт тэмцээнгүй бол бас одоо нөгөө IM Beijing-д бас тоглосон байх. За одоо энэ сүүлийн дандаа одоо IM Beijing-гээс хойших онлайн тэмцээнүүдийн одоо яг бүх онлайн л явж байгаа. Гэхдээ одоо яг нөгөө угасаал одоо онлайн гэдэг тодтолтой явдаг гэхүү. Тийм тэмцээнүүдийг бүгдтэйгээр харуулж байгаа. Хуя Dark Horse League-ийн season 6-ад бол маш олон тоглолт хийгээсэн харагдчихээн. За мэдээж сүүлийн тоглолтууд бол одоо яг World Peace-тэй хийсэн болоо гэж миний хувьд бол бас таамаглаж байна. За ямар ч тач D13 багийн хувьд бол өрсөлдөгч төртөгөө бол бас яг өмнөх шиг бас сайн амжилт үзүүлж чадахгүй байх гэж шагдаад байна л да, тийм. Одоо W2C-д бол сүүлд 2 тийг ярцаад байгаа ялгдсан байна. Мазалада бас тэ бас 1-1 ярцаад байгаа тэнцээ харагдаж байна, тийм. За TSG багт бас тэгтэйгээр 1-1 ярцаад байгаа тэнцсэн байна, тийм. За Мөлгийн үштэй тулсан тоглолтыг харж байгаа. За D13 багийн хувьд бол онцлогийн бодол мэдээж одоо багийн хоёр одоо суперстар тоглогч хийж болох одоо Анхел бол Скор гэсэн юмчд байгаа. За энэ тэмцээний одоо хамгийн одоо D13-ийн амжилт үзүүлэх гол шалтгаануудын нэг бол мэдээж энэ хоёр тамирчин байх болно. За өрсөлдөгч гол өрсөлдөгч гэж хэлж болох Тайгер багийн хувьд бол бас бүрэлдэхүүний хувьд одоо яг Скор Анхел зэрэг тамирчдтай ижилхэн одоо яг
багаас нь бүр рейтинг авцсан, кулст орцсон, одоо яг добу кабал энэ төр яг үндсэн бүрэлдэхүүнээр харах юм бол бүрэлдэхүүний хувьд бол одоо одоо өөрсдөөс нь илүү тийм суперстар хэмжээний одоо скилтэй тамирчид гэхүү тийм. Одоо ялангуяа фаер паверийн хувьд бол бас нилийн хүчтэй болсон тайгерийн хувьд. Тийм болохоор одоо D13 багийн хувьд бол скор анхил хоёрын хувьд бол одоо маш өндөр ачааллаад ирж байгаа. Гэхдээ мэдээж Шиноби бас одоо сүүлийн миний үзсэн тоглолтууд дээр бол бас нилийн өндөр фраг үзүүлэлтийг хийж бас цаг орон цаг нөхж байгаа бол бас харагдсан. За яг энэ тоглолтын бол яг онцлог тамирчнаар буюу player to watcher бол скорыг бол нэрлэж байгаа. За скор бол яг тоглосон тоглолт бүр дээрээ бол одоо хамгийн одоо хүчтэй өрсөлдөгч хамгийн одоо хүнд даалгавар байдаг гэдэгт бол эргэлзэхгүй нэ. За скорын хувьд бол Месалиг тэмцээндээр MVP тоглогчоор тодорсон бүх тоглогчтой бол үнэхээр тасархай статистиктэйгээр тэргүүлсэн. За бараг 101.3 руу орсч тус 132-т дууссан санагдаад байна. Месалиг маш өндөр үзүүлэлтэд дууссан. За тэгээд 2020 оны олон улсын тэмцээнүүдэд бол тоглолт болгон дээр за тоглолт болгон дээр биш юм ахад одоо тэмцээний нийт рейтингээр бол ер нь л тэмцээний топ тоглогчдын тоонд зөвчихсэн. Тэгээд ер нь бол олон улсын тоглолтууд дээр бол ер нь бол аль ч улсын тамирчны бол ерөөсөө нэг тийм нэг тоглолтод орсон бол доор нь ордог уу, фрагаар тэргүүлдэг тоглолтоор бол илүүрхдэг тамирчин. За тэгээд сүүлд CSGO AJ-дэр ч гэсэн нэрлэжсэн Азийн топ 20 тамирчин нэрлэхэд скорыг бас 19-р байранд нэрлсэн байлээ. Гэхдээ мэдээж одоо яг скорын хувьд бол залуу тамирчин D13-ийн хамтар бас Азийн том тэмцээнд бас сарахан төрүүлж амжааг байгаа учраас одоо 20 тамирчны сүүлд бичигдэж байгаа гэж харж байгаа. А зөв зөвөр бусдаар бол одоо яг багийн амжилт өсөөд яг Тайгер шиг Азийн аврагын хэмжээнд тоглоод финалд үлдээд Монголд төрүүлээд эхлэх юм бол скор бол яг л миний хардгаар бол одоо яг Азийн топ 10 тамирчны бол хангалттай 10-д бол зөв өсөр нэглэдэг тамирчин гэж боддог. Магадгүй одоо Азийн авраг бод тэмцээний MVP гэж л байгаа. Бага шүү дээ та. За ямар ч тоглолтын одоо тоглолт эхлэхэд бол бэлэн болсон байна. За энэ дээр бид хүн дэлгэцэн дээр бас өмнө Месалиг дээр явагдсан D13 болон Checkmate хамтлалтаа скорын хайлайтыг яриулж байна. Өгч байх шиг байна. Би одоо шилдэг болохоор шал буруу хэлэлттэй шууд буруу юм ярьвчлаа. За скорын хувьд бол ерөнхийдөө одоо тоглолтын арга барилын хувьд бол одоо маш тийм одоо агрессив гэх юм уу тийм стилийг а гэхдээ одоо яг тийм одоо бидний мэдэх одоо яг одоо тамирч одоо агрессив тамирчтэй гэдэг одоо яг агрессив л учраас ямар ч зүйл дээр одоо агрессив хандаад одоо онох үедээ онод ихэвчлэн алдах үедээ алдаад явдаг. Тэгээд үе үе аимшигтай буудалтууд хийгээ. Тэгээд тэр нь тайминг тарахгүй байх тийм зохион байгуулалттай баг эсвэл шууд ина хийх тийм тохиолдлууд бол маш их гадаг. Скорын хувьд эсвэл агрессив тоглолттой хэдий болоч одоо маш тийм одоо мэдрэмжтэй өндөр ур чадвартай тамирч учраас хизээ агрессив байх уу хизээ бос ингэж хүлээж тоглох уу тоглолтыг мэдэрч авч явах зэрэгээрээ маш тийм өндөр байдаг. Юу нэгэд одоо яг миний хувьд л одоо хэлэхэд яг тийм колцера шиг одоо стилийн тоглолтыг одоо үзүүлдэг гэж би миний хувьд л одоо хардаг. Одоо колцера бол ямар ч үед хийний ч эсрэг одоо шинэ агрессив тийм одоо мульти фрагуудыг хийх боломжтой. Зарим үед бол маш тийм пейшент байж, маш хүлээцтэй байж байгаад фрагуудыг хийдэг тийм тоглогч. А тэгэл зарим агрессив тоглогчтой бол ерөөсөө юм болоо нэр агрессив хандаад тэрнээсээ болоод маш чухал раундыг одоо эсрэг багтаа бэлгэлээд зүр баг нь хүнд байдалд ордог. Скорын хувьд бол одоо тийм асуудал байдаггүй. Тэгэхээр яг агрессив тамирчдаас ялгардаг. Тэгээд дээрэс нь D13 баг ерөнхийдөө маш утдсан тоглолтын арга барилд нь нийцээд ер нь бол одоо маш тийм мэрэгжлийн стандарт тоглолттой болж байгаа тамирчин гэж хэлж болно. За анх бол ерөнхийдөө бас одоо яг цэвэр фрагер байгаад байдаг. Одоо бол ерөнхийдөө тоглолт нь бол одоо маш өндөр түвшинд ирж байгаа гэж хэлж болно. Аха яг жилийн өмнө л одоо яг Checkmate одоо одоогийн Checkmate хууч нар бол 20 сэр багаас бол D13 баг төрж ижсэн шүү дээ. За одоо ингээд D13 багийн талаар бол нэлээд олон мэдээллүүдийг бол хүргэлээ. За ингээд Вантусан багийн тэдний өрсөлдөгч одоо энэ тойргийн өрсөлдөгч Вантусан багийн талаар бас хэлэлээ ярьцгаая тийм. Вантусан багийн хувьд гэдэг юм бол Astro Man, Crow, Dozera, Jinx, Хишит гэсэн нийт гэсэн бүрэлдэхүүнтэй. За яг Open нэлээд сонгож шалгуултын шатнаас бол Dark Gaming багийг бол 1-ийг ярьцаатайгаар, Young Gang багийг бол 16-9 ярьцаатайгаар, за Black Lotus багийг 16-5 ярьцаатайгаар ялснаар бол
дараагийн шатны шалгарах хэрэгтэй бол болсон байж байгаа. За эхний тоглолтноор шууд автожил авсан байх эсрэг баг орж ирээгүй. За Вандусан багийн хувьд бол одоо бүрэлдэхүүн дээр онцлох тамирчны хувьд бол Дөвс Мистер гэж тамирчин байгаа. За Дөвсийн хувьд бол бас Меса өнгөрсөн жил яг Меса Про Сэрс өмнөх удаагийн сизний Меса Про Сэрс дээр бол оролцоод хамгийн эхний тэмцээнд бас финалд жисэн санагдж байна. За тэгээ ер нь бол одоо дотоодын тэмцээнүүдэд тогтмол өндөр одоо амжилт төлөөлж байгаа багууд ордог. Харамсалтай нь яг одоо мэрэгжлийн том багуудад эсвэл бас хараахан одоо тэнцэхгүй байгаа зүйл бол харагдаад байгаа. Нэг хэсэг бас 29 сер баг тарайлагдаад тодорхой хэмжээнд тоглож ирсэн боловч бас Кацсийн одоо шалгуурт бас өрөөгүй юу тун удахгүй бүрэлдэхүүнээс бол хасагдсан байна. Тийм ч бас Дөвсийн хувьд бол одоо ур чадварын хувьд гэх юм уу одоо давсан одоо стандартын хувьд бол одоо өндөр том зэрэглэлийн багуудын хэмжээний тоглогч хийжилж болно. Гэхдээ яг одоо мэрэгжлийн тамирчин болоход бас болохгүй байна уу гэж харагдаад байгаа. Ягдвал одоо мэдээж багууд өчнөө өөрчлөлт орж олж Дөвсийг бас хараахан 29-ээс өөр баг бол бүрэлдэхүүндээ бас хэлсүүлэхгүй байгаа. Эсвэл өөрөө бас яг цэвэр тамирчны комитикгүй тийж магадгүй юм. Тэгэхээр Дөвсийг бол бас онцлохгүй байхын аргагүй тамирчдын нэг нь хүү бүрэлдэхүүн сарахад бол. За тэгээд Жин за Кролайн гэд бас л дотоодын тэмцээнүүдээр харж ирсэн нэрсүүд бол Фантусан багтайгаа. Тийм учраас бол одоо Опенгоос гараад ирэхэд бол одоо 16 багт бол гайхаад байгааргүй бас тодорхой өрсөлдөө үзүүлж хэмжээний баг гэж харж байгаа. Гэхдээ D13-ийн хувьд бол бас мэдээж арцсангуй олон улсын баг учраас бол Фантусан бол одоо ялчих хэмжээний ялах ёстой гэх юм уу одоо өрсөлдөгч нь бол таарж байгаа л да. За ямар ч хоёр багийн тоглолт эхлэхэд бэлэн болсон байна. За хэсэг хугацаанд завсарлаад тоглолтоор хоёргээд уцацгаая. Намайг алтан гоч гэдэг. Би 17 настай. Скит унах дуртай энгийн нэг л зал. Залуу хүн гэхээр л завтай, залах уу, шантардаггүй гэж бүү бод. Бидэнд хийж чадахгүй биш, хийж амжаагүй зүйлс их байна. Бүтэл бүрээ даваад гарахгүйч, шантал бүрийн цаанаас босоод ирэх зориг бидэнд бий. Харин жаахан л урам бидэнд хэрэгтэй. Маш жаахан. Мөрөн дээр гараа тавиад чи чаднаа гэх найз юм уу? Чамд итгэж байна гэх аавын жим итгэл байхад айц сүрдэлтэй нүүр тулхаас хизээч цугтахгүй. Бүрх цэг рүүгээ тууштай явж хүлээх ёстой бол цаг хугацааг чамаагүй хүлээ. Өөрийгөө бүү хязгаар, мөрөөдгөө бүү зогсоо. Урагшлахад уран мөгч түлхэх тэр хүчийг олж ав. Өнөөдөр би бол маань найзууд өнөр Insta гэдэг application-ыг хэрэглэж үзчихин. Одоо бүгд маань найзууд руу очив. Одоо энд ингээд хэдүүд гац үзэж байгаа. Эндээр хэдүүлээ ямар аль хэдүүдээр челленж үүсгэе. Тэгэхээр челленж маань ингээд үүсэж байгаа маа. Тэнгүү цаанаас нь код өгөн энэ кодоор найзуудаараа холбогдож тоглох байгаа. Оо за баярлалаа. Энэ гоё зургийн хэлбэрээр хадгалах боломж олгосон юу? Байгаас инста араа оншод стори болгож оруулж байгаа юм. Тийм. Аа. Намайг алтан гоч гэдэг. Би 17 настай. Скит унах дуртай энгийн нэг л зал. Залуу хүн гэхээр л завтай, залах уу, шантардаггүй гэж бүү бод. Бидэнд хийж чадахгүй биш, хийж амжаагүй зүйлс их байна.
бүдл бүрий даваад гарахгүйч шантал бүрийн цаанаас босоод ирэх зориг бидний бий. Харин жаахан л урам бидний хэрэгтэй. Маш жаахан. Мөрөн дээр гараа тавиад чи чаднаа гэх найз юм уу? Чамд итгэж байна гэх аавын жимн итгэл байхад айдас өвдөлттэй нүүр тулахаас хизээч зүгтэхгүй. Бүрх цэг рүүгээ тууш тавьж хүлээх ёстой бол цаг хугацааг чамаагүй хүлээ. За сайн байцхан өрхөн мөндөд үзэгчтэй. Месе Просирс нэг тэмцээн маань эхлэхэд бэлэн болсон байна. За ингээд Алидийн эхний тоглолтын маань эхний 5 раунд бол сөнгөсөн байсан юм байна. За ингээд D13 болон Вантусамагууд Ньюк Мап дээр тоглолтоо эхлүүлжээ. Тоглолтын онтооны хэрцээ бол 5 тигэр. Сидлас эхэлсэн D13 баг тэргүүлж байна. За энэхүү дайлалт талаас нь фул бай раунд гараад ирсэн байгаа. За ерөнхийдөө секретер нэлээд урагшилсан тоглолтыг үзүүлээд эхэлсэн. За Вантусан багийн хувьд бол нээлттэй шал оруулалтаас гарч ирсэн. За D13 багийн хувьд мэдээж өөрлөхөөр бол оролцож байгаа. Энэ тэмцээнд бол Хастека бага ал дахио өргөснөр бол манлай нэрээр харагч буюу World Peace хэвд бол багийнхаа төлөвлөгчиг бол орлон тоглож байна. За түрдээ шинэ төлөвлөгчиг болтол бол World Peace хэвд бол энхөө D13 багт ол тоглохор болоод байгаа. За эндээс бол ямартаж бол Томи сайтыг бол эзлэхэд utility гэ барьцсан. Амартай сайтны молыг флаш орж ирсэн. Маш гоё execute хийгээд орж ирсэн. Тамира Хэвингийн дээр барьж байгаа хэн удаад Шиноби Дөвлийг унагсан. За ардаас нь Шиноби 2-ыг унагсан зөвөрөд Астроме 1-ийг унагсан ч 4-ийн эсрэг 2. За А сайтын дээр байлтын бом болчихсан байгаа. За хамгаалт бол маш сайн болсон. Шинобиг хувьд бол энэ барьлалаас маш гоё тоглолт хийж чадлаа. За Астроме 1 мөн нэмээд унагсан. Шиноби 4-ийн тоглогч унагч байна. За энэ чинь Шинобиг хувьд бол нэлийн зөрөгтэй тоглолтыг үзүүлээд бол ковргу байрлалаас гарч ирээд шууд дуэлдэд явчих гэж шийдсэн байна л та. Тэр нь шууд маш амжилттай болж байна. Тоглолтын дайны хэрцээг 6-0 хэрцээтэй болгож бол дараалсан 6 раундыг D13 багийнхаа амжилттай авч чадлаа. За тоглолчдын voice орж ирээд хэвшүү voice enable T болгорой. За ингээд үнэхээр гоё ангил дээрээс бол opening frag-ийн хэмжээс бол маш гоё хилээ. Ангил. За дөөз зөрөөд тамираг унгасан ус шахчихсан тоглогчийг скайдерс бол унгаж чадлаа. За ингээд тамираритик авд бол нилийн агрессив хурдтай тоглолтыг бол байнга хийдэг учраас энэ тоглолт нэр нь бол маш бэлэн. За крогвд бол бас нилийн ууршилсан байгаа скор эн дээрээс шараар орж ирэх тоглогчийг хараад байж байгаа юм байна. За энэ хооронд жингийн үед бол бас нилээн уршилсан ба за энийг бол анхил харин төсөөлж чадаагүй. За маш их үлгэрж орж энийг бол ч болсон дөөс энэ хооронд нэг унасан скор харин барьж байгаа нь крог унасан. За ард байгаа төлөгчийг маш гоё мэдэрсэн жинийг унасан. За гэхдээ дөөс харин скорыг унаснаар 1-2 болж байна. За рампнаас маллайг үед бол ротедж орж ирсэн гэхдээ бом байлтын тавигдчих байна. За ерөнхийдөө бол 2-1 байрал дээрээс л хэмдис тоглолтыг сайн шүргэлжлэх байгаа. Гэхдээ ерөнхийдөө бол гарч ирэх байнгын байрлын барьцсан байгаа ч гэсэн энэ чинь маш гой буудлыг гээд амжилттай унагасан 1-1 болгож чадлаа. Зөвхөн үлдсэн нэг тамирчны байрлыг бол мэдхгүй байгаа учраас эхний нэг удаа фиклт олж ирэх бах. За шууд өөдөөс гарлаа да. Йоо энэ чинь маш гой новскоп 1-2 клач раундыг амжилттай World Peace буюу манлай авч чадсанаар тоглолтын тооны хэрцээг 7-0 хэрцээтэй болголоо. Зөвхөн бол энэ чинь бас Вантусан багийн хувьд бол маш гоё тоглолтыг хийж орж ирээд хүний даваатай байсан хэдий ч бол үргэлжлүүлээд бомб сайтаа бомба хамгаалч чадаг учраас раунд бол харамсалтайгаар алдлаа. За ингээд том багуудын хувьд бол ийм их тоглолт төр даваатай гэдэг нь маш чөлөөтэй тоглолтыг үзүүлдэг. За ягаад гэвэл илүү баг гэж мэдж байгаа. Дээрэс нь раундын зүр ийм өндөр болсон учраас ерөнхийдөө яг ийм чухал клач мөчүүд дээр бол одоо ялангуяа одоо Вантусан багийг бодвол хамаагүй сандрал багтай маш өөртөө их хөлтэй яг бодсноо хийж тоглолтыг үзүүлдэг. За харж авах Тамираг хувьд бол бүрийн контейнер дээрс гарсан нэг тоглогчийг унагаж байна. Маш тийм чөлөөтэй тоглолтыг үзүүлнэ. Энд дөр магадгүй флашгүй шууд байлдаж таараа. Гэхдээ дөө сарай хариуг нь бол барьж чадлаа. За Шиноби дахиад нөгөө англи авирж ирсэн. Энд дөр хишид тэрхүү англи нь бол маш гоё. Харж чадлаа. Скор зөрөөд Крог унагсан. Скор бол Том сайтн дээр
байгаа. За хэштэй үед бол буцаа шаарлуугаар орсон маань хөлийн спот хийцэн. За энэ дээрээс бол унах гэн ойлгомжтой. Гурын эсрэг ойлгож хүний давуу авч яана. За Астромен арай энэ оронд алитын рэпид контролыг эзлээд. За ингээд нэлээ өндөр дэмж өгчөлдсөн. Гүцээ чадсан го аргалтай наяг оптой төглөгч байсан. Унах чадсангүй да. За гэхдээ алитын шууд рампера урагшлаад шууд Бэйсайтыг эзлээд бомбланд хийгдэж байгаа байна. За энэ оронд нэг төглөгч бас за том хаалган дээр нэг төглөгч ирсэн байгаа. Түнтэй нарын байлсан манлаа харин дөвсийг унасан чинь манлаа хоёр дахь нь унаглаа. За багийн хастекэг оролж энэ тэмцээнд оролцож би World Peace багийн менежер хөвд бол үнэхээр сайн тоглолтыг үзүүлж байна. Чамлахааргүй сайн тоглолт л маш гоё тоглолт гэж үзүүлж байна. За угаасаа мэрэгжлийн тамирчин тэгээд түр одоохондоо багт хараалагдахгүй зөвөр багийнхаа менежийг хийгээ байж байгаа тэгээд тогтмолд тоглолтууд бол хийж байгаа илүү дээ яг багт хараалагдахгүй байгаа ч гэсэн тийм болохоор бол асуудалгүй тоглолтыг үзүүлж байна. Тэгээд дээрэс нь өдөрсөн тоглож байгаа баг бол яг бэлтгэлтэй баг биш. Ингээд нэг stack bug байгаа учраас одоо яг л World Peace-ийн хувьд бол яг competitive тоглолт хийж байгаа юм шиг л сэтгэлээр тоглож байгаа болов. За тэр ч утгаараа маш тийм тайван энгийн тоглолтыг үзүүлж байна. За тэгээдээс нь UK City тал шүү дээ. За Tamrarita бол гадуур бас нилээ урагшилж тоглоод байгаа. Энд Astromen Smoke-ны үзүүрүүдийг хараад байгаа. Энэ орд анх secret ихний бодлолт бол ямар ч жил амжилттай 4 эсрэг 5 хүний даваатай. За тэнцвэр амжилттай дахиад нэг тамирчин амжилттай унагаж чадсан 5 эсрэг 3 болгож байна. За өөрөөр нэг тамирчин баг нэг тамирчин нь бол тал эж бид байгаа. Flash нар гарсан энэ чинээс бол үнэхээр гоё бодлолт байла. Цямаш ингийн нөгөөтийг DR3 үзүүлээд баг багаар хүний давууг эдсээр бат 4 эсрэг 1 болгож байна. За secret-ээр Оршис нэгийг унгаад за одоо флаш нэр гарч ирж минигээс тоглолт үзүүлээд маш энгийн тоглолтыг үзүүлж хүний давг авлаа. За хишид энэ дээрээс унах боломжтой заас кросс хэрийн байрлал бол бас жоо таарахгүй байв гэж харагдсан. Скор зөрөөд USB-гээр түүнийг унгаж байна. За энэхэд спрей гэж жоохон таарахгүй хэвчлээ. За одоо AK-47 бооны хувьд бол мэдээж эхний сумууд бол хамгийн одоо оновц сайтэд тэр сумууд яг кросс хэрийн байршил муу байсан учраас л шууд хэдшот орсонгүй тэгээ арын спрей бол тэгээд тодорхой дэмэж үзүүлэл орсонгүй тэгээ за энэ удаашруултыг бид хүн төрөнд бас харуулж ирэв плейг. За энэ удаад бол за манлаа дахиад хиштик рампер урагшлаад унаглаа да. За эж дараагаар за агрессив тоглолт үзүүлсээр за гэхдээ энэ до босчих шаардлагатай байсан жингийн хувьд бол нэг тоглогчийг унагаад оптой урагшилсан. За цаана анхилттай нэгээс нэг дүвэл үүссэн анхил за wallbang гэж damage-с ардаас тамира damage нь л гүцэж байна. За сая анхлыг сунах боломж байсан харамслан ямар нэгэн damage орох зөвөрөд анхил хараа 94-ийн damage-ийг үзүүлж байна. За дөвс ганцаараа үлдчихэ. Зянчэс доз унснаар сүлийн тамирчин унсан тоглолтын тоо найрцаа 10-0 ярцтай болж л бүхэл бүтэн 10 раунд явал зөрөө гарч ирлээ. За миний бодлоор бас Вантусан багийн хувьд бол юу бас раундын эхлэл дээр айлны газар дээр дүвэл хайх тий одоо шууд үйлдэлүүдээ бодсон зүйлээ хийхээсээд бацрыг хүлээгээд тоглоод бас яа гэм бол гэсэн зүйл харагч. Яг бол DR3 багийн хувьд бол тоглолтыг шууд контролдохын тулд эж дараалын энд флаш аваад за бүр смок захаж орж ирж агрессив тоглолт хийх тоглолтууд гарч ирээд очирч яг тэрэн дээр нь бол шууд хүний даваа алдчих эхэлчээд байна. За тэгээ яг л тэр нэг агрессив тоглолт хийж хүний даваа авах гээд урагшилсан газар нь бол тэгээд одоо Вантусан багийнхан бол одоо blind side-аас их одоо яг хараагүй өнцгөөсөө бол ардаасаа буудуулах тэгээ яг байлдахгүйгээр унах тохиолдлууд бол маш их гарч байна. За ээлж тудаага тамира. За гадаа унахсан болоо да. Гадаагаа авч тоглож байгаа. За тамира бүр хоёр урагшлаад хиштиг унаж байгаа юм байна. За тамирагийн хувьд ч нэлээд л урагшлаа гараад ирсэн дээ. Зайжс бол зөрүүлээд бол үргэлжлүүлээд бол явуулсангүй. За скор бүр хоёр тоглогч унагдсан бүр шараар урагшлаад бүр гадагшаага гарч байгаа юм. За крон дээр уулын барайд байж байгаа да. За яг барайд нэлээд хүлээлттэй байсан учраас унагч за нэлээд чимээ гаргасан. За шинобиг энд ирснийг бол бас хараахан тооцоолохгүй баха. Тийм учраас крогийн хувьд за ардаас дэмж авсан 31-ийн дэмж та ардаас нэгд ороод ирсэн. Зяндэрс шинобид тусахчаа.
За тэр нийтний дэмж үнэхээр гоё орчлоо сая. За тоглолтын дараа за 11-0 болжээ. Гэхдээ ерөөд бол лос бонус дээр бол вантасан багийн хувьд бай хийгээд бол гараад ирэх бүрэн боломжтой. За энэ удаад бол дараагийн раундуудыг бол авч эхлэхгүй бол ерөөд бол хэцүү байдалд ороод эхэлсэн болох нь ойлгомжтой болоод ирлээ. За хичнээн City Side-д map хэдий болооч DR3 багийн хувьд нүгтэй тоглодог баг тэгээд ийм давуутай тэгээд эсрэг баг нь өөрсдөөс нь сул баг гэдэг юм мэдж байгаа учраас л терророос бол бүр тийм таатай тоглолтыг үзүүлж магадгүй юм. За ямар ч байсан opening frag-ыг дахиад DR3 багийнхнаас амжилттай гэж орж ирсэн. 5 эсрэг 4 5 эсрэг 3 болж байна. Score хэвэл энэ удаад бол нэлээд агрессив урагшлаад ороод ирсэн байгаа. За анхд энэ Astro Manic унагсан. За Вантусан багийн хувьд бол нэлээд тийм хэцүү map дээр бас DR3-тай тоглож байна уу гэж харагдчихээн. Одоо энэ тэнд ямар нэг байдлаар одоо хүн унах гэд маш тийм төвөгтэй байна. За энэ шинэ score бомб нь болоод талцсан. За энэ чинь барайд араас нь ороод ирсэн. За энэ чинь гоё болох нэ. За score нь чинь маш гоё. Kill орж ирж байна. За no please гэж орчихо. За яг одоо энэ мчил одоо энэ Dows Inter шиг орж ирээд ингээд нэг хүн унагах боломжууд маш ховор болж байна. Мантасан маш. За тэгэл Newcastle бол одоо нэг жоох урагшлахад л одоо City-гийн шууд crosshair дээр ороод ирэх тийм өнцөг болон байрлууд маш олон байдаг учраас л маш хэцүү байна. За энэ удаашруулсан биш тэгсэн score. Хэрхэн croc knife feature-г харуулж байна. За ингээ энэ раунд бол ингэж өндөрсөн. Бид хүнд бас удаашруултаар раунд хэрхэн өнгөрснийг харууллаа. За энэ хөдөд D13 багийнхны ихэнх тоглолтог map-уудын хувьд бол Train болон Nuke гэсэн map-ууд дээр бол маш сайн тоглолтуудыг үзүүлдэг байгаа. За үргэлжлүүлээд бас Vertigo гэсэн map дээр маш сайн бэлтгэлийг бол хангаад ерөнхийдөө D13 багийн тоглолтог map-ууд бол маш их болж байгаа. За тэр ч утгаараа ерөнхийдөө өөрсдийн сайн тоглолтог map болох Nuke гэсэн map-ын дээр бол нилийн сайн үзүүлэлттэй бол явж байгаа. За тэр хооронд бол Vantusan багийнхан B site-ыг орж ирээд амжилттай бомбо тавьсан. За 4-3 байл дээр 3-3 болсон. Тэр хооронд Shinobi engine-ээс орж ирээд амжилттай. 3-2 бол гэсэн retake байл дээр smoke-ыг захлаад харсан. Spray-ээр гад амжилттай байгаа чээ. За 3-1 болсон. Бомбыг бол smoke-лоо салгаад ихэлсэн. За D13 багийнхны хувьд бол retake гэдэг зүйлийг аль маш гоё хийж орж ирснээр тоглолтын тооны ярцаг 13-0 ярцаатай болгосон. За Вантусан багийнханд бол ямар ч өршөөлийг үзүүлэхгүйгээр л дуусгах чигээр шийдсэн бол та. Цангаа та тоглолт 13 тик дээр зааж байна. Зандис монлагийн хувьд Тэжээ түнд хэрэглэжгүй хэвчлээдгүй гараа. За энэ тамира дахиад өнөөг улаан канера рашлаад ороод ирсэн. Dose трейдер байла. Гадаа болоос нилээ олон төлөгч уруулсан. За энэ секретер шүү чинь урагшилсан байгаа. Энэ орнд анхил бол хэдийнэ бэлэн байла. Хоёр төлөгчийг AWP-гээр унагаж 4 эсрэг 2 болгоод 14 тик гэсэн раунд аян хацаа харагдах нь уу гэж бодогдож байна да. За Astroman орнд дараа рампер урагшилсан. За Scorman Dose-ыг унагсан. Вантусан багийн хувьд бол яг тийм байлдах боломж нь үнэхээр олдохгүй наа. Зүгээр л алхаж явж бол унаад байна. За энэ чинь тоглолтын өнөөр 14-0. За өхний ахсын хамгийн сүүлийн раунд гэдгийг билэн болж бай. За хамгийн сүүлийн раунд нэр бууны сонголтын хувьд л энэ чинээс 2 AK болон 1 Галил, 1 Дигэлтэй, 1 SSG гэсэн бол сонголт гарч ирсэн байгаа юм байна. За зөвлөлд D13 багийн бууны сонголтын хувьд л 2 AWP-тэй 2 AK, 1 M дэр үгсэн бол сонголт гараад ирсэн. Сэндерс нэг дэмж гадаа маш өндөр дэмж үзсэн. Астромен до тамираг шийтгсэн. Анхил энэ оронд хоёр төвлөгчийг нэг буудалтаар бол унгаалаа. За 3 эсрэг 4 за хүний даваатай болоод ирсэн. D13 багийнхны хувьд бол за нэг хүний буус эргэж тэгээд Крогийн хувьд бол анхлын AWP шийтгүүлж байна. Зэрэгүүд жүглэх гэж оролцсон орлого нь амжилтгүй болсон. За скаутад л анхилтад тулсан да ямар нэгэн дэмэж түн үзүүлж чадаагүй анхил энэ удаад AC гэж энэ тэмцээний анхны одоо Swiss round AC хийж байна. За ингээд раунд 15 тгийг ярцаатаар байрлан сольжээ. За одоогийн мэтлэр хамгийн их фрагийг бол
Тамира 18 фраг хийсэн. За ерөнхийдөө гадуур шууд раашлж орж ирэл. Раунд болгон дээр бүр нэгээс хоёр тоо төгсөж унагсаар агаад нэг рүү орж илээ. За тоглолт 16 тгийн харьцаагаар өндөрлөхөд ердөө нэг раунд дутуу байна. За энэ хүр раундыг бол пистол раундыг Монтасаа авч нэр төрийн раундаас хамгаалж чадах нь автаарай. За Манлай шууд шараар өгсөд ороод ирсэндээ нэг тоглогчийн унагсаа Астромын унах хоёрыг унагсаа Манлай орж 3 тоглогч унаж байгаа Крон дээрээс хүний харьцааг 2-2 болгосон. За Шиноби буцаад бомбтойгоо шарлуу ороод явсан энэ удаад Ардасаа тусламжаар тоглогч орж ирээд хоёр тоглогч хоёулаа сайдныг Крогийн хувьд нэг смоктой байгаа нэг пиклэд буцаад орж ийн. За нөгөө тоглогчдод ардаас орж иж байгаа юм гээд гадарч байгаа ойлгуудаа хоёр тоглогч байлцаа айл алныгаа хээчүүд хийж чадахгүй байгаад байгаа. Эндээс нэгийн эсрэг нэг болж үлдсэн. Шинобигийн эсрэг чин тоглолт тондролжээ. Шиноби хоёр тоглогчийг унагаж D13 e-sports-аг тэмцээний эхний тоглолт, эсвэл раундын эхний тоглолт нэрэ 16 тгийн харьцаатайгаар Вантусамагийг хожиж тэмцээний маш гахалт эхлүүллээ. За ихэд маш чанга тоглолтыг үзүүлсэн, ихэд ямар ч өршөөл үзүүлсэнгүй. За тоглолтын хамт үзэгч та бүхэнд баярлалаа. Эзэг хугацааны завсарлагааны дараа хоёр тоглолт дээр иргэд уулзцгаая. За гээд тайм тоор уулзлаа түр баяртай. Өөрийгөө бүү хязгаар, мөрөөдгөө бүү зогсоо. Урагшлахад уран мөгч түлхэх дэр хүчийг олж ав. Намайг алтан гоч гэдэг. Би 17 настай. Скит унах туртай ингийн нэг л залуу. Залуу хүн гэхээр л завтай, залхуу, шантардаггүй гэж бүү бод. Бидний хийж чадахгүй биш. Хийж амжаагүй зүйлс их байна. Бүтэл бүрийг даваад гарахгүй. Шантал бүрийн цаанаас босоод ирэх зориг бидэнд бий. Харин жаахан л урам бидэнд хэрэгтэй. Маш жаахан. Мөрөн дээр гараа тавиад чи чаднаа гэх найз юм уу? Чамд итгэж байна гэх аавын жимн итгэл байхад айц сүрдэлтэй нүүр тулхаас хизээч цугтахгүй. Бүрх цэг рүүгээ тууштай явж хүлээх ёстой бол цаг хугацааг чамаагүй хүлээ. Өөрийгөө бүү хязгаар, мөрөөдгөө бүү зогсоо. Урагшлахад уран мөгч түлхэх дэр хүчийг олж ав. Манайд өнөр инстаг гэдэг аппликейшн төсөж үзэж байна. Одоо бүгдэр манайд өдр очий. Одоо энд ингээд хүмүүс гацж байгаа энэ дээр хэзээ ямар айс хэдэтэр челленж үүсгэхээ тэгэхээр хаач челленж маань ингээд үүсэж байгаа маа. Тэнгүү цаанаас нь код өгнө энэ кодоор найзууд дараа халдуудж тоглох байгаа. Оо за баяр үргээ. Энэ гоё зургийн хэлбэрээ хадгалах боломж олгосон юу? Байгаас инстаа араа ошоод стори болгож оруулж байгаа юм. Намайг алтан гоч гэдэг. Би 17 настай. Скит унах туртай ингийн нэг л залуу. Залуу хүн гэхээр л завтай, залхуу, шантардаггүй гэж бүү бод. Бидний хийж чадахгүй биш. Хийж амжаагүй зүйлс их байна. Бүтэл
бүтэл бүрээ даваад гарах гэж шантал бүрийн цаанаас босоод ирэх зориг битэн бий. Харин жаахан л урам битэн хэрэгтэй. Маш жаахан. Мөрөн дээр гараа тавиад чи чаднаа гэх найз юм уу? Чамд итгэж байна гэх аав ээж юм итгэл байхад айдас үлдэлтэй нүүр тулхаас хизээч цугтахгүй. Бүрх цэг рүүгээ тууш тавьж хүлээх ёстой бол цаг хугацааг чамаагүй хүлээ. Өөрийгөө бүү хязгаар, мөрөөдгөө бүү зогсоо, урагшлахад уран мөгч түлхэх тэр хүчийг олж ав. Би бас маань найзууд өнөр инста гэдэг аппликейшн туршиж үзэж байна. Одоо бүгдэр маань найзууд руу очие. Одоо энд ингээд хэдүүд гац иж байгаа. Эндээр хэдүүлээ ямар айсэд дээр челленж үүсгэхээ тохиолдоо. Хаар челленж маань ингээд үүсэж байгаа маа. Тэнгүү цаанаас нь код өгнө. Энэ кодоор найзуудаараа холбогдож тоглох байгаа. Оо за баярлалаа. Энэ гоё зургийн хэлбэрээр хадгалах боломж олгосон юм. Байгаас инстаграм араа оншоод стори оруулж оруулж байгаа. Тийм. Намайг алтан гоч гэдэг. Би 17 настай. Скит унах дуртай ингийн нэг л зал. Залуу хүн гэхээр л завтай, залхуу, шантардаггүй гэж бүү бод. Бидний хийж чадахгүй биш, хийж амжаагүй зүйлс их байна. Бүтэл бүрээ даваад гарах гэж, шантал бүрийн цаанаас босоод ирэх зориг битэн бий. Харин жаахан л урам битэн хэрэгтэй. Маш жаахан. Мөрөн дээр гараа тавиад чи чаднаа гэх найз юм уу? Чамд итгэж байна гэх аав ээж юм итгэл байхад айдас үлдэлтэй нүүр тулхаас хизээч цугтахгүй. Бүрх цэг рүүгээ тууш тавьж хүлээх ёстой бол цаг хугацааг чамаагүй хүлээ. Өөрийгөө бүү хязгаар, мөрөөдгөө бүү зогсоо, урагшлахад уран мөгч түлхэх тэр хүчийг олж ав. Эргүүлцэндээ таатай байна. Азийн шилдэг 5 багийн 1D13 баг өрсөлдөгч 16 тгийн харьцаатайгаар ял өрсөлдөгч бол ямар тач яллаа. За тоглолтын дараах ярилцлагыг D13 багийн багийн ахлагч Тамира Ритагаас авахд бэлэн болоод байна. За сайн уу Тамира? Сайн байна. За өрсөлдөгч 16 тгийн харьцаатайгаар яллаа. За яг ялтын нууц нь юу байваа? Ялтын нууц мууцгээд ах юм байсан бэ зүгээр яах. Бэлтгэл хийсэн үр дүнгээл харууллаа. Маш удаан одоо яг өөрөө D13 багийн бүрэлдэхүүнтэй явж шүү дээ. За тэгээд одоо өрсөлдөгч багта одоо багуудтай бас зөвлөж хэлэхэд ер нь юу байна? Одоо гол нь манайг зөвлөж багийн гишүүд төрлөж байгаа алдаатай л байна. Багийнхан гишүүдтэйг хадгалж яваа л гэж хэллээ. Багийн гишүүдтэйгээ удаан хугацаанд төглөх юм бол бас амжилттай нууцуудын нэг байж болох юм байна гэж харж байна. За энэ тэмцээний ерөнхийдөө гол фаворитуудын нэгийг юу гэж харж байна өөрөө? Мэдээж Unite болсон багуудын тэгэл залуу тоглогч нар үүдэл. За энэ тэмцээн дээр ерөнхийдөө аль багтай одоо тоглохыг бас аль тоглох багтай тоглохгүй байхыг их хүсэж байна. Яг тийм тоглохгүй байхыг хүсэж юм аа л да бүгднтэй л ялгаагүй тоглож байсан болохоор. Аха. Хамаагүй тэгэл таарсан тагаал тоглолоо. Аха. За ерөнхийдөө энэ тэмцээн дээр өөрсдийгөө энэ тэмцээс өөртөө юу гэж хүлээлт тавьж байна? Одоо авраг авах уу? Энэ тэмцээний аврагыг дахиад авраг нь авна л гэж үзэж байна. За өмнөх тэмцээний авраг. Аха. За баярлалаа. Ямар ч тач бидэнтэй холбогдож ярилцлага өгсөнд баярлалаа. Дараа дараагийн тоглолтод амжилт хүсье. За баярлалаа танаа.
танаа хамт олонд баярлалаа гэж хэлээ да. За баярлалаа. За. За ямар ч D13 багийн багийн ахлагч Тамира Ритатай холбогдож тоглолтын дараах ярилцлагыг авлаа. Ингээд тун удахгүй бид Тайгрын тоглолтоор уулзсуулна. Лайвтайгаа хамт байгаараа лайва шеэр хийгээрэй. Бас лайк дараарай. Иргэд тун удахгүй уулзъя. Намайг алтан гоч гэдэг. Би 17 настай. Скит унах дуртай ангийн нэг л залуу. Залуу хүн гэхэр л завтай, залхуу, шатардаггүй гэж бүү бод. Бидний хийж чадахгүй биш. Хийж амжаагүй зүйлс их байна. Бүтэл бүрийг даваад гарахгүй. Шантал бүрийн цаанаас босоод ирэх зориг бидэнд бий. Харин жаахан л урам бидэнд хэрэгтэй. Маш жаахан. Мөрөн дээр гараа тавиад чи чаднаа гэх найз юм уу? Чамд итгэж байна гэх аав ийм нэтгэл байхад айдс үлттэй нүүр тулхаас хизээч цугтахгүй. Бүрх цэг рүүгээ тууштай явж хүлээх ёстой бол цаг хугацааг чамаагүй хүлээ. Өөрийгөө бүү хязгаар, мөрөөдгөө бүү зогсоо, урагшлахад уран мөгч түлхэх тэр хүчийг олж ав. Өнөөдөр би олон маа найзууд өнөр Insta гэдэг application төсөж үзэж байна. Одоо бүгд маа найзууд руу очие. Одоо энд ингээд хэдүүд гац иж байгаа. Эндээр хэдүүлээ ямар айс хэдүүдээр челленж үзэхээ тохиолдож байгаа. Хаар челленж маань ингээд үүсэж байгаа маа. Тэнгүүд цаанаас нь код өгөн энэ кодоор найзуудаараа холбогдож тоглох байгаа. Оо за баярлалаа. Энийг гоё зургийн хэлбэрээр хадгалах боломж олгосон юу? Байгаа шүү дээ. Инста араа оншоод стори оруулж оруулж байна. Тийм. Аа. Намайг алтан гоч гэдэг. Би 17 настай. Скит унах дуртай ангийн нэг л залуу. Залуу хүн гэхэр л завтай, залхуу, шатардаггүй гэж бүү бод. Бидний хийж чадахгүй биш. Хийж амжаагүй зүйлс их байна. Бүтэл бүрийг даваад гарахгүй. Шантал бүрийн цаанаас босоод ирэх зориг бидэнд бий. Харин жаахан л урам бидэнд хэрэгтэй. Маш жаахан. Мөрөн дээр гараа тавиад чи чаднаа гэх найз юм уу? Чамд итгэж байна гэх аав ийм нэтгэл байхад айдс үлттэй нүүр тулхаас хизээч цугтахгүй. Бүрх цэг рүүгээ тууштай явж хүлээх ёстой бол цаг хугацааг чамаагүй хүлээ. Өөрийгөө бүү хязгаар, мөрөөдгөө бүү зогсоо, урагшлахад уран мөгч түлхэх тэр хүчийг олж ав. Өнөөдөр би олон маа найзууд өнөр Insta гэдэг application төсөж үзэж байна. Одоо бүгд маа найзууд руу очие.
Одоо энд ингээд хүлүүд гацж байгаа энэ дээр хэзээ ямар айс хэзээ юм челленж гэж тахна. Хаар челленж маань ингээд үүсэж байгаа маа. Тэнгүү цаанаас нь код өгөн энэ кодороо найзууд дараа халдуулж тоглох байгаа. Оо за баярлалаа. Энийг гоё зургийн хэлбэрээр хадгалах боломж олгосон юу? Байгаа шүү инстаграм араа оншоод стори оруулж оруулж байгаа. Тий. Аа. Намайг алтан гоч гэдэг. Би 17 настай. Скитунг дуртай ингийн нэг л залуу. Залуу хүн гэхээр л завтай, залхуу, шандардаггүй гэж бүгд бод. Бидний хийж чадахгүй биш, хийж амжаагүй зүйлс их байна. Бүтэл бүрээ даваад гарахгүйч, шантрал бүрийн цаанаас босоод ирэх зориг бидэн бий. Харин жаахан л урам бидэн хэрэгтэй. Маш жаахан. Мөрөн дээр гараа тавиад чи чаднаа гэх найз юм уу? Чамд итгэж байна гэх аав ээж юм итгэл байхад айдс өвдөлттэй нүүр тулхаас хизээч цугдахгүй. Бүрх цэгрүүгээ тууш тавьж хүлээх ёстой бол цаг хугацааг чамаагүй хүлээ. Өөрийгөө бүү хязгаар, мөрөөдгөө бүү зогсоо, урагшлахад уран мөгч түлхэх тэр хүчийг олж ав. Манай зот өнөр инста гэдэг аппликейшн төсөж үзэж байна. Одоо бүгд манай зот руу очие. Одоо энд ингээд хүлүүд гацж байгаа энэ дээр хэзээ ямар айс хэзээ юм челленж үүсгэ. Хаар челленж маань ингээд үүсэж байгаа маа. Тэнгүү цаанаас нь код өгөн энэ кодороо найзууд дараа халдуулж тоглох байгаа. Оо за баярлалаа. Энийг гоё зургийн хэлбэрээр хадгалах боломж олгосон юу? Байгаа шүү инстаграм араа оншоод стори оруулж оруулж байгаа. Тий. Аа. Намайг алтан гоч гэдэг. Би 17 настай. Скитунг дуртай ингийн нэг л залуу. Залуу хүн гэхээр л завтай, залхуу, шандардаггүй гэж бүгд бод. Бидний хийж чадахгүй биш, хийж амжаагүй зүйлс их байна. Бүтэл бүрээ даваад гарахгүйч, шантрал бүрийн цаанаас босоод ирэх зориг бидэн бий. Харин жаахан л урам бидэн хэрэгтэй. Маш жаахан. Мөрөн дээр гараа тавиад чи чаднаа гэх найз юм уу? Чамд итгэж байна гэх аав ээж юм итгэл байхад айдс өвдөлттэй нүүр тулхаас хизээч цугдахгүй. Бүрх цэгрүүгээ тууш тавьж хүлээх ёстой бол цаг хугацааг чамаагүй хүлээ. Өөрийгөө бүү хязгаар, мөрөөдгөө бүү зогсоо, урагшлахад уран мөгч түлхэх тэр хүчийг олж ав. Манай зот өнөр инстаграм гэдэг аппликейшн төсөж үзэж байна. Одоо бүгд манай зот руу очие.
Одоо энд ингээд төгөөд гацж байгаа энэ дээр хэзээ ямар айс хэзээ юм челленж үүсгээ тахнадаа хайр челленж маань ингээд үүсэж байгаа маа. Тэнгүү цаанаас нь код өгөн энэ кодороо найзуудаараа халдуудж тоглох байгаа. Оо за баярлалаа. Энэ гоё зургийн хэлбэрээ хадгалах боломж жоох юу? Байгаас инста араа оншод стори болгож оруулж байгаа. Тийм. Аа. Намайг алтан гоч гэдэг. Би 17 настай. Скит унах туртай ангийн нэг л залуу. Залуу хүн гэхээр л завтай, залхуу, шатардаггүй гэж бүү бод. Бидэнд хийж чадахгүй биш. Хийж амжаагүй зүйлс их байна. Бүтэл бүрээ даваад гарах гэж, шатал бүрийн цаанаас босоод ирэх зориг бидэнд бий. Харин жаахан л урам бидэнд хэрэгтэй. Маш жаахан. Мөрөн дээр гараа тавиад чи чаднаа гэх найз юм уу? Чамд итгэж байна гэх аавы жим нэтгэл байхад айдс өвдөлттэй нүур тулахаас хизээч цугтахгүй. Бүрх цэг рүүгээ тууштай явж хүлээх ёстой бол цаг хугацааг чамаагүй хүлээ. Өөрийгөө бүү хязгаар, мөрөөдхөө бүү зогсоо, урагшлахад уран мөгч түлхэх тэр хүчийг олж ав. Би бас маань айзууд өнөр инста гэдэг аппликейшн төсөж үзэж байна. Одоо бүгд маань айзууд рачи. Одоо энд ингээд төгөөд гацж байгаа энэ дээр хэзээ ямар айс хэзээ юм челленж үүсгээ тахнадаа хайр челленж маань ингээд үүсэж байгаа маа. Тэнгүү цаанаас нь код өгөн энэ кодороо найзуудаараа халдуудж тоглох байгаа. Оо за баярлалаа. Энэ гоё зургийн хэлбэрээ хадгалах боломж жоох юу? Байгаас инста араа оншод стори болгож оруулж байгаа. Тийм. Аа. Намайг алтан гоч гэдэг. Би 17 настай. Скит унах туртай ангийн нэг л залуу. Залуу хүн гэхээр л завтай, залхуу, шатардаггүй гэж бүү бод. Бидэнд хийж чадахгүй биш. Хийж амжаагүй зүйлс их байна. Бүтэл бүрээ даваад гарах гэж, шатал бүрийн цаанаас босоод ирэх зориг бидэнд бий. Харин жаахан л урам бидэнд хэрэгтэй. Маш жаахан. Мөрөн дээр гараа тавиад чи чаднаа гэх найз юм уу? Чамд итгэж байна гэх аавы жим нэтгэл байхад айдс өвдөлттэй нүур тулахаас хизээч цугтахгүй. Бүрх цэг рүүгээ тууштай явж хүлээх ёстой бол цаг хугацааг чамаагүй хүлээ. Өөрийгөө бүү хязгаар, мөрөөдхөө бүү зогсоо, урагшлахад уран мөгч түлхэх тэр хүчийг олж ав.
өнөөдөр би олон маань найзууд өнөөдөр Insta гэдэг application төсөж үзэж чинь одоо бүгдэр маань найзууд руу очив. Одоо энд ингээд хэдүүд гарч иж байгаа энэ дээр хэдүүлээ ямар айс хэдүүдээр челленж үүсгэ. Тэгэхээр хаар челленж маань ингээд үүсэж байгаа маа. Тэнгүү цаанаас нь код өгөн энэ кодороо найзуудаараа холбогдож тоглох байгаа. Оо за баярлалаа. Энийг гоё зургийн хэлбэрээр хадгалах боломж олсон юу? Байгаас инстаграм араа ошоод стори болгож оруулж байгаа. Тийм. Намайг алтан гоч гэдэг. Би 17 настай. Скит унах туртай ангийн нэг л залуу. Залуу хүн гэхээр л завтай, залхуу, шантардаггүй гэж бүү бод. Бидэнд хийж чадахгүй биш, хийж амжаагүй зүйлс их байна. Бүтэл бүрээ даваад гарах гэж, шантал бүрийн цаанаас босоод ирэх зориг бидэнд бий. Харин жаахан л урам бидэнд хэрэгтэй. Маш жаахан. Мөрөн дээр гараа тавиад чи чаднаа гэх найз юм уу? Чамд итгэж байна гэх аавын жимн итгэл байхад айц сүрдэлтэй нүүр тулхаас хизээч цугтахгүй. Бүрх цэг рүүгээ тууштай явж хүлээх ёстой бол цаг хугацааг чамаагүй хүлээ. Өөрийгөө бүү хязгаар, мөрөөдгөө бүү зогсоо, урагшлахад уран мөгч түлхэх тэр хүчийг олж ав. Манайд өнөр Insta гэдэг application төсөж үзэж чинь одоо бүгдэр манайд өдөр очив. Одоо энд ингээд хэдүүд гарч иж байгаа энэ дээр хэдүүлээ ямар айс хэдүүдээр челленж үүсгэ. Тэгэхээр хаар челленж маань ингээд үүсэж байгаа маа. Тэнгүү цаанаас нь код өгөн энэ кодороо найзуудаараа холбогдож тоглох байгаа. Оо за баярлалаа. Энийг гоё зургийн хэлбэрээр хадгалах боломж олсон юу? Байгаас Insta араа ошоод стори болгож оруулж байгаа. Тийм. Би бас маань найзууд өнөр Insta гэдэг application төсөж үзэж чинь одоо бүгдэр маань найзууд руу очив. Одоо энд ингээд хэдүүд гарч иж байгаа энэ дээр хэдүүлээ ямар айс хэдүүдээр челленж үүсгэ. Тэгэхээр хаар челленж маань ингээд үүсэж байгаа маа. Тэнгүү цаанаас нь код өгөн энэ кодороо найзуудаараа холбогдож тоглох байгаа. Оо за баярлалаа. Энийг гоё зургийн хэлбэрээр хадгалах боломж олсон юу? Байгаас Insta араа ошоод стори болгож оруулж байгаа. Тийм. За эргүү уулзсандаа таатай байна. D13 баг Манатус багийг бол 16 тгийн харьцаатайгаар яасан. За одоо бид нэр 2 дахь тоглолт болох Tiger багийн тоглолт оруулах хэрэгтэй байна тийм үү? Tiger багийн хувьд гэх юм бол Red Sun багтай бол энэ тэмцээний ихний тоглолтоо хийнэ. За дөнгөж сая мөн зэрэг явж байгаа тоглолтууд боيو ихний хэлчийн дөрөнд тоглолтууд бол бүгд явагдаад дууссан байна. Ингээд дөрвөн тоглолтоос бол invited боيو өргөдөж оролцсон дөрвөн баг болох Checkmate, D13, Zarft, WTC багуудын хувьд бол бүгд
ялд байгуулсан байна. Тийм учраас л одоо яг эхний хөвлөлтүүд бол одоо илүү гэж одоо таамаглаж байсан багуд бол ялд тавлаа гэж хэлж болохоор байна. Ямар нэгэн сүрприз бол энэ одоо эхний тойргийн тоглолтууд дээр бол байсангүй шүү дээ. WTC баг бол өрсөлдөгчөө 16 4 хацтайгаар ялд байгуулсан байна. За D13 бол мэдээж 16 тэгэр. За Arft Antique багийг бол 16 7-оор ялсан байна. За Checkmate бас өрсөлдөгчөө 16 13-аар. За магадгүй хамгийн ойрхон тоглолт нь Checkmate-ийн тоглолт байж болох юм тийм үү? За ингээд 16 7-оор өндөрсөн. За одоо бол бидний зөв тоглолт бол Tiger болоо Red Sam багийн тоглолт байгаа. Tiger-ийн хамгийн ихний тоглолт байгаа. Энэ бол 6 round ихний тоглолт. За Red Sam багийн хувьд бол за бүрэлдэхүүний хувьд бол бас тийм дотоодын том тэмцээнүүдэд тоглож исэн ч юм уу те. Тийм мэдих нэрнүүд бол бас хэрцэнгу цөөн байгаа. Одоо UK одоо invited багуудад хараалагч гэсэн тамирчин ямар нэг бодлоор байхгүй гэж хэлж олно. Тийм учраас бол Tiger багууд бол одоо нэлээд шинэ учраа байчих болов уу гэж бодож байна. За гэхдээ Red Sam багийн хувьд бол өчлөсөн шатны тоглолтууд дээр бол харахад бас нэлийн гайгүй бүрдүүнтэй багуудыг хоч жарж ирсэн. Бас юу нэг тийм одоо зарим тохиолдолд open goals бол random маршрут тааруулагдж байгаа учраас бол сул учраатаа гараад ирчих тохиолдлууд бол байдаг. Харин урчлсан шатны дээр тоглосон Red Sam багийн хувьд бол харахад бол бас нэлийн хүчтэй бүрдүүнтэй багуудыг сольсоор гэж ясан. За баг одоо Prism Мэрхлос одоо хуучин WTC бас хараалагдчихсан. Hooligans нэрийн дур тоглож исэн тамирчаас бас бүрдсэн багийн хоцсон байх шиг харагдсан. За тийм болохоор Red Sam багийн хувьд бол бас тийм чамлах өрсөлдөгч бол биш гэж бодож байна. Ямар ч байсан сайн Phantom Sam багийн хувьд бол D13-16 тэгэр үжигдсэн. Гэхдээ бол одоо л Red Sam багийн бол бас Tiger гээд бүр одоо Монголын яг номер 1 буюу Азийн авраг болж исэн багтаа тоглох гэж байгаа ч гэсэн тодорхой хэмжээнд бас зөв мапа боныг төр үлдээж чадах юм бол бас тодорхой хэмжээний раундуудыг одоос тоглолт ирэх өрнөхийг бас бид харж болох уу гэж бодож байна. Гэхдээ ямар ч Tiger багийн хувьд бол бас энэ тэмцээнд альч багийг хэдэн ш раундын зэрэгтэй очиж магадгүй тийм хүчтэй бүрэлдэхүүнтэй баг учраас бас Red Sander бас хожих хувь магадлал өгөхөд бол бас аюу хэцүү тоглолт л да. За D13 Tiger багуудын хувьд гэх юм бол өрсөлдөгчтэй 3-3-ийг гээд өнөөдрийн тоглолтуудаа бол эртхэн дуусгахыг хүсэж байгаа нь л гарцааг байх гэж бодож байна. Яг тэгэхээр нэг хожигдтол юм бол тоглолт нь сунаад сунаад ер нь л явчихж байгаа. Нэг баг тав хүртэл тоглолт үргэлжлэхийг боломжтой шүү дээ тийм ээ. За тэгэхээр туудахгүй бас энэ тоглолт манай эхлэх байгаа. За миний хувьд бол бас Red Sam багийг за Tiger багийг хождггүй маа гэхэд бас Swiss-ийн өсөлтөнд бас нэлээд төсчүүлдэх болоо бас 2 гэдэг ямар тач урс үрд хожил гэсэн үр дүндөр бас хүрчих болоо гэсэн найдварыг тавиад байгаа. Мэдээж open game багууд манай бол сайлалах одоо invited багуудтайгаа өрсөлтөө үзүүлж тэмцээн маань илүү сонирхолтой болох учиртай. Тийм болохоор бас Red Sam баг Tiger багийн эсрэг бас хэрхэн тоглохыг хамтдаа харъя. За бусдаар бол одоо багийн тамирчдын тухай бол бас дэлгэрэнгүй мэдээлэл бол одоо баг байна. За одоо харин Tiger багийн бид хүнд харуулж байна. За дэлгэснээ бол Tiger багийн гарын 5 харагдчих байна. За Dobu, Cabal, 9, Raid, Coolest. Илүү өмнөх одоо Tiger-уудыг бодоход илүү буудалт сайтай баг болсон гэж хэлж болно тийм үү? Илүү залуу. Илүү одоо залуу бүрэлдэхүүн гэж хэлж болно. Одоо Raid Coolest гэсэн нэлийн залуу тамирчдыг авчирсан учраас угсаал одоо Tiger багийн хувьд бол одоо ялангуяа дотоодын багууд бол одоо буудалтаараа гэх юм уу firepower-оор илэрхчих боломжтой одоо хэмжээнд гэх юм уу байсан. Гэхдээ одоо л firepower илүү нэмэгдсэн. Одоо NCL Aircast нарыг одоо Aircast-ийг орлох мэдээ солилцоо биш хэдэл учраас яг Aircast NCL гэсэн хоёр тамирчны оронд Raid Coolest гэдэг орж ирэх гэдэг бол мэдээж ялч бас буудалтай үед ур чадвар скиллийн хувьд бол одоо маш тийм өндөр буст болж ирэх гэсэн үг л дээ. За ялангуяа Coolest-ийн хувьд бол одоо маш өндөр рейтингтэй тамирчин. Одоо Монголын яг л дотоодын тэмцээнүүд болоход хасагдсан ч муу баг нь муу тоглосон ч өөрөөх нь үзүүлэлт бол нэгэн рейтингийг давж идэг. Тэгээд ерөнхийдөө тэмцээний топ 5 тоглогч дээр л рейтинг явж идэг юм тамирчин байгаа. Месселигер бас Govan баг одоо өмсгөлдөр харж байгаа Govan гэдэг энэ багт бол тоглож байсан. Тэгээд Govan тоглоход бол рейтингээр Cool Scoreyard байсан хоёр тамирчны нэг сагч Coolest Magnum 2-ын хувьд бол 125-27 хэвцээ байсан. За тэгээд ер нь олсон баг болгонд л ер нь Coolest-ийн хувьд бол топ фрагер нь байдаг тийм онцлогтой тамирчин л та. Ер нь л тийм хайлайт хийгдгээр тохирсон тамирчин шүү дээ тий. Раундууд дээр маш олон дараалсан одоо килүүдийг бол хийдэг.
За олон улсын тэмцээнд тоглож байгаа одоо Тайгер багийн хөлт гэдэг юм сүүлийн 10 тоглолтын зүйлтийг та бүхэнд одоо яг одоо харуулж байна. За Dreamhack Masters тэмцээнд бол одоо сүүлд бол тоглосон. За тэнд дөр бол VG Game-ийн багт бол 3 тийг ярьцсан. Финалд бол үгүй санаж байна тийм. За өмнө нь бол Тайло гэдэг хүч төрсөлтөгч явасан. 2 ч ялчихсан харагдаж байна. За Тайгерийн хувьд бол мэдээж одоо эндээс хамгийн онцлог том тоглолт тотгойл мэдээж яг л VC Game-ийн болон Tyler зэрэг багуудтай хийсэн тоглолтууд бол байгаа. За VC Game-ийн бол Азтай бол нөхөр яалтчгүй босоо байгаа. Багуудаа бол ерөөдөө маш амархан очиод байгаа. Tyler-д map алдахгүй байгаа. За Tiger төртөл одоо Dreamhack Masters Mint-ийн Asia Game Final-д бол 3 тэгэр болгоо авсан. За тоглолтууд бол ойрхон явагдсан. Гэхдээ бол VC бол одоо маш нэгтэй байгаа учраас тоглолтуудыг бол маш сайн хаалт хийж байгаа гэж хилж болно. За зарим багуудын хувьд бол мэдээж тоглолтын туршид одоо маш сайн тоглолтыг үзүүлэх, тоглолтын чанар сайтай байдаг боловч яг тоглолтыг хаалт хийх буюу одоо яг ойрхон үр дүнгууд дээр явхад чухал раундууд дээр одоо раундыг өөрсдийн болгож мөнгөний давуу талыг хадгалах, тэ экономи тоглолтоо сайн өргөжлүүлэх зэрэг дээр бол асуудалтай байдаг. Тоглолтын агуулгыг харгууч илүү байна уу гэж харагддаг хэрнээ. Тоглолтын үр дүн дээр тэгээд маш ойрхон хожигчтой тохиолдлууд бол байдаг. Тэр нь тоглолтын яг төсгөлдөг шийдвэрлэх раунд гэхээсээ л одоо яг одоо 25 6 дахь раунд ч юм уу те нэг 12 10 таа ууйд дээр одоо 11 9 ч юм уу 13 11 таа ууйд дээр яг мөнгөний нэг раунд лосс бонус хэд байгаагаас хамаарат тэн дээр аль баг асаас хамаарат одоо сноубол хийдэг үү яг үүг шийдэж чараас тэрэн дээр их нөлөөлдөг. VC бол одоо тэр талтаа маш сайн одоо давуутлыг тайгрыг бодолол гаргаад байгаа л да. За энэ тоглолтын мэдээж онцлог тамирч нар бол Coolest, Cool Forest гэж нэрлэгдэж байгаа. Яг аргагүй одоо буудлын хувьд түрүүн хэлжсэнчлэн маш их онцгой тамирчтай нэг байгаа тийм ээ. Манай залуу тамирчтай хувьд гэх юм бол за Coolest-ийн хувьд бол энэ зам бас Ялна Тамата гээд Swiss-ээр зохиогдсон тэмцээнд бол Checkmate-ийн хамтар төрүүлсэн. За тухайн тэмцээн дээр финалийн тоглолтын дээр би бас онцлж ирсэн Coolest-ийн хувьд бол Мазале бол одоо New Sogo, Machine Gun, Zilk гэд маш тийм хүчтэй буудалтай тамирч байгаа. Тийм учраас бол одоо Checkmate ялта авахын тулд Coolest-ийн одоо өндөр frag, highlight тоглолтууд маш шаардлагатай. Яа дорож 31 frag хийх шаардлага бас одоо үүсэх хэвээр тэгжиж Checkmate хожно гэж ярьж ирсэн тухайд одоо тэгэрэн дээр бол одоо яг түүнийг батлах мэт бол одоо тоглолтууд дээр 31 frag хийгээд бага carryдж Checkmate авруулахад бол маш том нөлөө үзүүлж ирсэн. За Coolest-д бол дээрэс нь орсон баг болгонд бас нэлээд том фрагийн зай эзэлж идэг тамирчин. Одоо зарим тамирчдын хувьд бол альч байрал дээр, ямар ч роль дээр, аль сайтн дээр тоглосон ерөөхдөө нэг jigged frag хийгээд багийнхантай балансаар байгаад carry тоглолт үзүүлэх боломжтой байдвал Coolest-д бол яг